Хээрийн зэрлэг амьтдыг чи өөрийн дураар захирч чадах уу? Янгир ямааны ишиглэх цагийг чи шийдэж чадах уу? Зэрлэг буга туглах үед чи хажууд нь байдаг уу? Буга хэдэн сар хээлтэй байх нь зөв болохыг чи хэлж чадах уу? Тэгээд туглах цагийг нь чи тогтоож чадах уу? Марал буга сөгдөн чичирч өвдөж зовон тугалдаг. Зэрлэг тугал нь хээр талд дураар өсөж, хүч чадал ороод унасан газраа орхин оддог. Чи тэдний тухай хэр зэрэг нарийн мэдэн захирч чадах вэ? Хээрийн зэрлэг илжигт хэн тэр чөлөөт амьдралыг өгсөн бэ? Хужирмаараа зэлүүд тал түүний гэр орон болохыг зөвхөн би шийдэж тогтоосон. Зэрлэг илжиг хотын чимээ шуугианаас хулжин одож, хүний гараар сурган унахын аргагүй. Бүтэн уул нуруу дамжин тэр бэлчиж ногоон өвс олж идэнэ. Зэрлэг үхэр ажилд чинь зүтгэж малын тэвшний дэргэд шөнөжин зогсохыг хүсэх үү? Чи түүнд анжис холбоод жолоодон залж шулуун мөр хагалж чадах уу? Дараа нь чи түүнд тар муур холбон талбайн шороог буталж чадах уу? Тэнхээхдээ зэрлэг үхэрт чи найдаж хүнд ажлаа хийлгэж чадах уу?